Эхмэгшүүдээ, төрийн аудитын байгууллагаас 2023 оны 6 дугаар сарын 29-ний өдөр төрийн аудитын байгууллагын албан хаагчдын албан тушаалын цалингийн хэмжээг шинжлэн тогтоох тухай саналаа ирүүлсэнийг Төсвийн банкны хороо 2023 оны 7 дугаар сарын 8-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Монгол Улсын Их Хурлын 2019 оны 19-дүгээр тогтоолоор төрийн өндөр албан тушаалтны зэрэг зэндаа түүнтэй адилдах төрийн албан тушаалтны зэрэгдлийг баталсан бөгөөд Монгол Улсын ерөнхий аудитор төрийн өндөр албан тушаалтны зэрэг зэндаа түүнтэй адилдах төрийн өндөр албан тушаалтны Т4А зэрэглэлд Монгол Улсын ерөнхий аудиторын орлогч Т4А зэрэглэлд тус тус хамаарч байна. Төрийн албаны тухай хуулийн 57 дугаар зүйлийн 57-гийн 9 дахь заалтын дагуу Төрийн өндөр албан тушаалтны зэрэг зэндаа түүнтэй адилдах төрийн албан тушаалтны зэрэглэлд хамаарах албан тушаалтны цалингийн хэмжээ тогтоох итгэл цэврийг Монгол Улсын Их Хурл 2019 оны 63 дугаар тогтоолоор баталсан бөгөөд уг тогтоолын 1 дахь заалтанд төрийн аудитын байгууллагын дарга дэдаргыг хамааралгүй байна. Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хууль заасны дагуу засгийн газрын Төрийн албаны зарим албан тушаалтны цалингийн хэмжээ доод хэмжээг шинжлэн тогтоох тухай 2023 оны 241-дүгээр тогтоолоор төрийн албан хаагчийн албан тушаалын сарын цалингийн хэмжээг нэмсэн бөгөөд уг асуудлын хүрээнд Монгол Улсын Их Хурлын 2019 оны 63-дүгээр тогтоолд холбогдох өөрчлөлт хийгээгүй байна. Дээрх асуудлын хүрээнд Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 93-дүгээр зүйл заасан журмын дагуу Монгол Улсын ерөнхий аудитор түүний орлогчийг тус тогтоолд хамруулахар тогтоолд өөрчлөлт оруулах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг боловсруулж байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж батлуулах нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ тогтоолд өөрчлөлт оруулах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.